سنجل كشو سلطة تاوي
Тэгээд 300,000 гаар одоо зээл төлөхийн 1,000 евро боогоор хямд байна гэдэг багт л энийг л зөвтгүүлэл явуулж идэг. Тэгээд ийм хондлууд бол зөнтэй байна. Дээр нь энэ тендерийн хуулийг бол одоо сүүхээс гадгаас адна шотрог ус өрсөлдөөний газраас хямдаг болчихсон. Тэгээд одоо нөгөө тухайн одоо үйлрэлтэй бол амжихгүй. Ингээд ерөөсөө манай онд амжсан 2-3 жил онд амжсан барилга байгуулалтын ажилд ингэж бий болоод байна. Энийг л одоо бид нар арилгахын тулд энэ чухам одоо энэ дээр энэ хууланд их ажлын хэсгийг бол нэлээд сайн усуудыг нэлээд сайн олон хүмүүсийг оруулж. За. Батруул. Голдоо санал хэлчлэлээр дэ цэнгэл гэшөө. Тэгээ нэг их чухал зүйл энэ засгийн газраас орж ирсэн хуулийг хилцэж яхад бас манай гишүүдээс дуурсан. Энэ маш чухал санаа энэ дээр тавьсан. Тэрний үүгээр зэрэг цэнгэл хөшөөнө ер нь гишүүд энэ бага хууны санал гэдэг бол их бэрхшээлтэй асуудал байна. Ер нь бол нэг гишүү хилцээсэн би санахгүй байна. Хоёр гишүүд дуурч ирсэн. Өөрөөр хэлбэл баталгаат засварын одоо хугацаа нэгтгэв байвал яасан бэ гэж. Тийм ээ өөрөөр хэлбэл ашиглалтын хугацаанаас хамааруулаад тэр ашиглалтын хугацаанаас тийм ээ зөв ус одоо тэр гүйцэтгэгчийн буруугаас үүдэлж байгаа тэр хохирлыг нөхөн төлүүлдэг тийм баталгаат хугацаа. Одоо бид баталгаат баталгаа засварын хугацаа нэгтэг үсттэй тийм биз дээ тийм баталгаа нэгтэг. Тэгэхээр багуунын санал биш баталгаа нэгтэг байдал руу орвол яасан бэ гэсэн гишүүн санал хэлж ирсэн. Тэрийг бол хэлцүүлгийн явцад оруулж болохоор байгаа шүү.